класс эргээх цэгэн иллэг. Хүүхдүүдээ, цэгэн иллэг хийхдээ заасан цэгт 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3 удаа, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Хүүхдүүдээ, дараах зургийг сайтар ажиглан дагаад хийгээрэй. Хүмсэгний дотор талын төгсгөл хос цэгт 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3 удаа, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Даад уруулын хонхор А-чийн хонхорт 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Хамрын угалзны гадна хэсэг хос цэгт 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Төвхний хоёр тал хос цэгт 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Игмний дээд хонхор хос цэгт 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3 удаа, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Эрхий 7 хурууны дунд хос цэгт 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Чихний арын төвгөр хөглөг ургац хос цэг 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Шилний хонхрын хоёр тал хос цэгт 7 хурууны өндгөөр 1 жиг дунд зэргийн хүчээр дарж нар зөв 3, нар буруу 3 удаа эргүүлж хийгээрэй. Хүүхдүүдээ, энэхүү дархлаа сэргээх цэгэн илгийг өдөрт 3-5 удаа хийж хэвшээрэй. Баярлалаа хүүхдүүдээ.